Энэ бол Монгол улсын төрийн талбай. Харин энэ бол Монгол ардын намын бэлэг тэмдэг. Монголд өнөөдөр төр биш нам л байна. Төрийн эрхийг Монголын ард иргэд биш нам атгаж байна. Энэ нам ч бас нам биш байна. Нам нэртэй эрх ашигын бүлгүүл байна. Улаан бол товчтой нэвтрүүлэг өнөөдөр энэ тухай үүний шалтгааныг тодорхойлох болно. Монгол улсын үндсэн хуулийн 1-р бүлэг 3-р зүйл. Монгол улсад засгийн бүх эрх ард түмний мэдэлд байна. Монголын ард түмэн төрийн үйл хэрэгт шууд оролцож мөн сонгож байгуулсан төрийн эрх барих төлөөлөгчдийн байгуулгаараа уламжлан энэхүү эрхээ эдлэн. Үндсэн хуулийн яг энэ заалт дээр манай өнөөгийн төр тогтож байгаа. 4 жилд нэг удаа бид улсын хурал, иргэдийн төлөөлөгчдийн хуралд өөрсдийн төлөөлөлөө сонгоно. Тэд биднийг төлөөлж, бидний өмнөөс л шийдвэр гаргах учиртай гэсэн. Харин тэгж чадахгүй, хүсэхгүй байгаа нь өнөөдрийн үнэн. Хамгийн ойрын жишээ нь энэ 7 хоногт болсон нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал. Засаг дарга сонгох сонгуул хурлын тэргүүлэгчдийн шийдвэрээр биш, төрийн эрхийг барьж байгаа намын шийдвэр, намын даргын эсвэл нам доторх бүлгийн эрх ашиг дээр болж өнгөрлөө. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгч гэдэг бол тухайн орон нутгийн иргэдийн санал бодлыг орон нутгийн удирдах хуралд төлөөлнө л гэсэн үг. Нам намын даргыг биш. Үндсэн хуулийн дээрх заалт үүнийг тодорхой хэлчихж байгаа юм. Өөрөөр хэлбэл цаад утгаараа нийслэлчүүд засаг дарга өөрсдөө сонгодоо гэсэн үг. Гэтэл үндсэн хуулиар бидэнд олгосон энэ эрхийг бүдгэрүүлсэн бас нэг хуулийн заалт байдаг. Монгол улсын засаг захиргаа, нутаг дэвсгэрийн 1-ж, түүний удирдлагын тухай хуулийн 4-р бүлэг 26-р зүйлийн 3-т зааснаар аймаг нийслэлийн засаг даргаыг Монгол улсын ерөнхий сайд томилно гэж тодос тод бичээстэй байгаа. Энэ хуулийн дагуу нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас засаг даргаар сонгогдсон хүнийг ерөнхий сайдд өргөн мэдүүлж, ерөнхий сайд тэр хүнийг батламжлахаас татгалцсан. Энд л хоёр хуулийн зорилго зөрөлдөд байгаа юм. Төрийн эрхийг ард түмэн барих юм уу? Ялсан намын дарга ерөнхий сайдд төрийн бүх эрх мэдэл байх юм уу? Яг энэ асуудлаас үүдэн энэ 7 хоногт болсон нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал дээр маргаан дэгдсэн. Үндсэндээ нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал сонгогч биднийг толинд харуулсан үйл явдал боллоо. Үнэхээр бүр гайхаж ах шиг байна. 45 хүнийг тоолгын комиссар байгуулж чадахгүй байж яаж энэ нийслэлчүүдийн өмнө байгаа асуудлыг шийдэх юм бэ гэдэг одоо иргэд сонгогчд нийслэлчүүд үнэхээр тийм харамссан байдлаар хандж байгааг та бүхэндээ дуулгая. Би бүр зориуд нэг зүйлийг хэлье. Ардын нам бол завсарлагаагаа болвол хавхад бол хэмжээ хязгаараа чалдсан. Тоо баримжаагаа чалдсан. Сүүлдээ мессежээр завсарлага авсан. Би иргэдийн төлөөлөгчтэй хэлж байна. Та нарын наа сууж байгаа судалч нь бол манай нийслэлийн иргэд та бүхэнд сонгож олгосон судал. Энэ бол манай сонгогчдоор батлагдсан та нарын улс төрийн судал. Бид ямар нэгэн намын орон нутгийн байгууллага огт биш. Бид нийслэлийн иргэдийн төлөөлөгчдөд төлөөлж байгаа бүрэн эрхт мандаттай улсууд. Бүрэн эрхт мандаттай энд хинч халдаж болдоггүй шүү. Энэ нийслэлийн нутаг дэвсгэр дээр их хурлын гишүүдээс илүү бүрэн эрхтэй энэ нутаг дэвсгэр дээр нийцэн байдаг улс бол энэ иргэдийн төлөөлөгчд юм байна. Хин ч энэ нутаг дэвсгэр дээр халддаг хэрэггүй. Энийг амар сайхан дарга сайн мэдж байгаа. Тэгээ бид нар өөрсдөө нэг гутаага суугаад байна. Батласан гутаага суугаад байна. Асуудлаа шийдсэн дарга нар маргааш нь ажил дээрээ согтуу ирсэн тухай энд ярилгүй өнгөрөө. Одоо бол бүгдүүлж нэг зүйлийг заах хэрэгтэй юм аа. Сая та нар болсон үйл явдлыг ойлгоорой. Нийслэлийн удирдлагын асуудлыг маш хөнгөн, маш хурдан ерөнхий сайдын дур зоргоор шийдэж байгаа бодол гарсан. Тийм учраас тогтоол цаастай. Энэ согтуу улсаа гаргаарай. Өөс иргэдийн төлөөлөгч бол энэ дээр согтуу үн дээр хүлээ суухгүй шүү. Тэг гаргаарай нэг. Та нар энд иргэд ирэхээр хөөгөө гаргадаг үсттэй. Чи иргэдийн төлөөлөгч, согтуу иргэдийн төлөөлөгч хөөгөө гаргалтаа. Диско клуб мөлгөв дээр очиж та нар. Ер нь бол 4-5 төлөөлөгч одоо уусан байх магадлалтай байна. Хуралдаа согтуу сууж байгаа юм байна. Би согтуу биш нээсэн. Энийг согтуу байна гэдэг батуул дарагдсан шүү дээ. Үгүй. Ам дурсан баг. Та эрүүл
гэдгээ яаж батлах юм? Хэл яриач их өөр шүү дээ. Яс би ядарсан байж гэн. Сохор өдөр шинэ оролцоож шүү дээ. Ажлын байрандаа согтууруулах юмдаа мансууруулах бодис хэрэглэх бүдүүлэг зан авир гаргасан албан хаагчдад зохих хариуцлага тооцож ажиллах. Ямар тач энэ хуралд ямар ч ард түмэн олон нийтийн санаа бодол шийдвэр ирэх алга байна. Намын дарагдал бүгд байна. Монголын төр ялсан намда жижигдэж байна. Улс төрийн намын тухай хуулийн 4-р зүйлд нам нь Монгол улсын үндсэн хуульд заасны дагуу нийгмийн ашиг сонирхол болон хувийн үзэл бодол, улс төрийн үйл ажиллагаа явуулах зорилгын үүднээс сайн дураараа эвлэлдсэн Монгол улсын иргэдийн нэгдэл мөн гэж тодорхойсон. Хэрэгцээ үзэгч та сайн хараарай. Нийгмийн ашиг сонирхлын болон хувийн үзэл бодлоор нэгдсэн хүмүүс гэж байна. Хувийнхаа эрх ашгийг биелүүлэхийн төлөө ямар ч хамаагүй хүмүүстэй заавал хамт байна гэсэн үг бишээ л гэсэн үг. Гэтэл бишээ гэсэн энэ утга өнөөдрийн эрх хөрөгч намыг цогцлоож байна. Намын гишүүд биш, намын дарга удирдах зөвлөлийн шийдвэрийг юу ч байсан дагадаг намын хатуу дүрм Монголын төрд үйлчлээд Монголын төрийг залаад байна. Буруу нь намын удирдлагч биш. Анханасаа нэг нам болж нэгдсэн хүмүүсийн туйлын зорилгоос эхэллээ. Нам дэсч намын улс төрийн үйл хэрэгт оролцох нь төрийн бодлого тодорхойлох үйл хэрэгт мэдлэг оюун ухаанаа зориулж түүнийгэ хэрэгжүүлэх биш. Өөрийгөө нотолж эрх мэдэлд хүрэх төрийн мөнгөнөөс хүртэх зорилготой гишүүдэл өнөөгийн намуудын дийлэнх хувийг бүрдүүлж байгаа нь асуудал юм. Товчхондоо би намд зүтгэн, намд бас өгнө. Нам намайг ялсан үедээ шагнана, шагнал нь эрх мэдэл. Ийм л зорилготой гэсэн үг. Хамгийн ойрын нэг жишээг хэдүүлээ үзье. Хүн яах гэж намын үйл хэрэгт оролцдог вэ гэдгийг Синэг телевизийн цензуургүй яриа нэвтрүүлгийн энэ удаагийн зочин тодорхой өгч нь хэлээд өглөө. Одоо Өвсгөл аймагт торг авъя гэсэн юм санаа төвшүүлсэн. Өвсгөл аймагтаа торг авах гэсэн чинь одоо тухайн үед бас надад торг олдоогүй. Гэхдээ одоо тэгэл бас энэ намд олон зүтгэлээ бас ингэ торг моргч одоо авсан. Яг үнэндээ хэлэхэд өнөөдөр анцаархна. Одоо тэр би ч одоо 98 оноос ахвалаа зүтгэл. Өнөөдөр ингээд засаг төр солигдчихэн бүгдэр солигдчихаг штт. Тэр чин тийм бичгдэг бол хууль биш штт. Үүнээс гадна энэ төр, энэ засгийн олон томилгоо. Бүр манайхтай дипломат харилцаатай улс орнуудад суух элчин сайдуудын томилгоо гээд олон жишээг бид илхэн харж болохоор байгаа. Нэгэнт Монголын томоохон улс төрийн намууд бодлого биш, эрх ашиг суурьтай болчихсон байгаа. Хуулийн зорилго зөрүүтэйч ялсан нам, түүний удирдлага орон нутгийн удирдлагыг шууд томилж байна. Нэгэнт үүсчихсэн энэ гажуудал дээр ард түмэн үндсэн хуулийн эрхээ тэгвэл хэрхэн эдлэх юм бэ? Хамгийн түрүүнд бид сонгох эрхээ гүйцэд эдэлдэг болох хэрэгтэй. Сонгол бол гоё ярддаг, зөв төрхтэй, мөнгөтэй хүмүүсийн уралдаан биш гэдгийг ойлгох хэрэгтэй. Сонгуул бол энэ улсыг хэрхэн яаж хөгжүүлэх вэ гэдэг дээр бясалгаж, шийдэл гаргаж, түүнтэй санал нэгдсэн хүмүүсийн эсвэл хувь хүмүүсийн тэр шийдлээл танилцуулах өрсөлдөөн юм. Сонгуулаар бид тэднээс хоолны мөнгө, салхилах сарвч, саксны шийд нэгдэх хിവэрэ байсаар байвал Монголын төр намдаа дарагдсан хിവэрэл байна. Бид тэднээс яг ямар аргаар яаж улсыг хөгжүүлэх вэ гэдгийг асууж, ойлгодог болж байж энэ асуудлууд арилна. Хэрэг бид сонгуулаа зөв өгч чаддаг болчихвол мэдлэгтэй чадвартай хүмүүс төрийн дэд байгууллагуудад биднийг төлөөлнө. Тэр хүмүүс гажуудлын суур, хоорондоо уялдаагүй олон хуулийг засна. Тэгээд жинхэнэ утгаараа төрийн эрх ард түмний мэдлэлд ирнэ. Хэрсэн үүдэгч та бид нэг л зүйлийг ойлгох хэрэгтэй байна. Энэ төрд ямар нэг юм болохгүй санагдаад бүтэхгүй харагдаад байгаа бол буруутан нь та бид өөрсдөө шүү.